Quanto burro, coi. Sangue. That's the worst deception, bitch. Mas Traitor carry a sun mo gastech. Нэг алчих юм яах. Угаал. Chain Frost-ос саг болж байна. Мөн гөлгөлээ Glass-тэй тэгэх гээд байгаа. Сам минь очиж явчихна. Оо зөвчих. Аа байл яах. Жаарлах сарлахс. Эмс мэс авч авцсан. Баах тэр нэг айтун одоо дөрвийг авцсан байгаа юм шүү дээ. Надаас усд нь бол бүгд л шаацсан байгаа юм. Сайхан л амдэрч байгаа юм байна. Манайх чи зөв бухлаа 10 секунд юм биш яан. Боор уу шүү дээ. Итэг мэддэг гэдэг арахгүй юм байна л дээ. Жаа, виноксэ. Вау. Бараг аварлаа шьт. Энд үү. Аа, чанглай айтмтай бол юм яриад энд л. Вайт. Гэр гандрышн. За. Оо. Хотрат тэ нөө яхат нь. Агаху.
Түр түр цо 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 цо. Өө би чи яах вэ? Йой. Би ихтэй ярай гэхэлээ юм бэ. Яна. Яна ёо. Яна. Монголын тоёр аа. Double damage. Yes. Get in off. Аль чи торментер аваад нөгөө. Аагүй юм шиг. Оо, дахиад алчлаа. Дабл дэмж авахгүй л дахиад авлаа. Үчич. Чич чич. Өгч тийм ээ зүгээр сайн. Ямар хэсэг чи? Йоо. Гоор байж шít. Вау. Оо, чи чин байбек хийг над тэр буучлаа. Оо, нэр юм уу? Сат. Ужиж гэрэ. Жижиж. Аа. Алтгүй л юм байна. Солон очихгүй чинь. Яванда тэгээд миний потенциал чинь снайпер юм снайпер дээр хүрхгүй тий. Хүн ч тий хаалттай өрн шүү дээ. Айлын хээр чин бүгд таны фуд шүү дээ. Май ой, үнэ ингэт нөхтэй ой. Май ой. Юу тавьчих хэрэг. Алтгийн гринжага тэр юуныгуна. Аман брада. Май сэр сэр. Эй, бороо дэрн. Ахаха.